За өнөөдрийн урдан азарганы уралдааны 4 5 дээр алсаа гараад ирсэн уршилж байгаа харагдж байгаа шиг байна. За Төв аймгийн Баянцхан сумын Сэдэвдэржин гүтэн зэвтрэ зэрэгтэй дүн адилхан азар гараад ирсэн байна. За Борооцрог Хөвсгөл аймгийн Уяас Товгийн Мөнх Баатрин Борооцрог Төв аймгийн Алтан Булга сумын Уяас Дугуржимын Андрыг хээр зэрэг хоёр энэ хамгийн наадлын үзүүрийг аваад гацчих байгааг та бүхэн харж байна. За энэ бол Хөвсгөл аймгийн Харьяат Савгийн Мөнх Баатрин Борооцрог Онон Мандагийн Унган Сайхан Борооцрог Улсынхан хоёр наадмын азрагны уралдааны хөдөлгөөд гараад ирсэн уршилж байгаа харагдж байна. За Хул Азраг Баян Өнгөр аймгийн Баян Овоо сумын Уяас Цэндин Инх тайвны Хурдан Хул Азраг өнөөдрийн төрийн хоёр наадмын азрагны уралдааныг тэр цаатлаар хөдөлсөн бол Төв аймгийн Баянцхан сумын Уяас Амар Мөнхийн Ууган Баярын Өнгөр Азраг ард тань гараад ирсэн байгаа харагдж байна. Наадлын эдэн азраган дотор Өвөр Ханган аймгийн Уяач Пүрийн Батцайхны Борооцрогтой тун адилхан бор байна. Энэ хамгийн наадалт байгаа номер нь хийсэт байгаа Борооцрог бол Дорнод аймгийн Харьяат Улсын Алтарт Уяач Чонон Сэтэдэл хүний адууны ихтэй Ховд аймгийн Цэцэг Сумын Уяач Монгол Улсын Хөдөлмөрийн Баатар хүний гавья дэмж Начингийн Баасан Живийн Борооцрог байна. За ингээд Ховгийн Мөнх Баатрин Борооцрог Улсын их хоёр наадмыг хөтөлж эхэллээ. Ховгийн Мөнх Баатрин Борооцрог Ховд аймгийн Цэцэг Сумын Харьяат Монгол Улсын Хөдөлмөрийн Баатар хүний гавья дэмж Начингийн Баасан Живийн Борооцрогийг Алтарт Уяач Цэнд Баатар үеж Уяач өлгийг нь тааруулсан ихнийхээ хідэн азарган дээр өнөөдөр ээлжлээд гарч ирээд огсон харагдаж байна. За энэ Ховд аймгийн Буян Сумын Уяас Чирчинживийн Инх сайхны Халтар гэдэг азраг тэр хамгийн наадалд гараад ирсэн улаан хөвцтэй хүүхдэд зайдан хүүхэд унсан хээр азаргаа үзэгчтэй. За ингээд азарганы уралдааныг яг уршилж одоо харуулъя. Төв аймгийн Алтан Булга Сумын Уяас Дугуржимын Андрыгийн хул хээр азраг 10 даар байна. Ховд аймгийн Алтай Сумын Уяас Дургны Зам компани Цэдвийн Ам Дүмрийн хөрөнгө алдсан азраг тод шир хүмүүстэй хүүхдэд наадалд байна. За ингээд Хөвсгөл аймгийн Харьяат, Мөрөн Сумын Харьяат, Савгийн Мөнх Баатрин Борооцрог хөдөлж ичээ. Дорногов аймгийн Замын Үз Сумын Уяач, Мөнх Баатрин Борооцрог Аман Үзүүн дээр юм шиг байх юм. 3 дээр байна Мөнх Баатрин Борооцрог, Төв аймгийн Баянцхан Сумын Амар Мөнхийн Ууган Баярын Хонгор Азраг 3 дээр, Дорногов аймгийн Замын Үз Сумын Мөнх Баатрин Борооцрог дотгошоо орчих болохгүй байгаа мэт. Савгийн Мөнх, Дорногийн Замын Үзийн Мөнх Баатрин Борооцрогын Цээж нэмнэтэй Борооцрог юм байгаа. За 5 дээр гараад ирсэн Цингэр Уцтай Хөөхөттэй Хээр Азраг байна. 6 дээр Ширчинживийн Гсайхны Халтар Азраг байна. За 7 дээр Төвдөнгийн Мацуужийн Уяаны Хул Азраг, 8 дээр Ганзөргийн Хул Хээр Азраг. За ингээд өнөөдрийн Хурдан Азраганы уралдааныг хөтөлж байгаа Сайхан Борооцрогийг манай зурглаачийн дуранд харуулж байна. Улаанбаатар хотын Уяач Эрдэм Сайхны Хурдан Борооцрогаа. За энэ Эрдэм Сайхны Борооцрогийг Сандагдуржийн Сүхбаатар Уяач үйсэн Улаанбаатар хотын Уяач Эрдэм Сайхны Борооцрог Хурдан Азраганы уралдааныг хөтөлсөн жоохон ойртож болтгоо мэт. Амн хүзүүн дээр нь Савгийн Мөнх Баатрин Борооцрог за энэ очвор гэж одоо Шүтлэн Төв аймгийн 90 жилийн дага харагдаад Шүтлэн улсын наадмын харагдаад Эксал улсын наадмын 10 даар тавьсан Төв аймгийн Баянцхан сумын Амар Мөнхийн Ууган Баярын Хонгор Азраг 3 дээр Өмнө Говь аймгийн Дорногов аймгийн Замын Үз сумын Мөнх Баатрин Борооцрог 4 дээр за 5 дээр Ям Азраг явж байгаа мэдгэдэг байна. 6 дээр Чойжинживийн Гсайхны Алтар Азраг 7 дээр Хонгор Азраг 8 дээр орж ирж байгаа Эрдэнэ Жилуун Мандагийн Уяаных байгаа Борооцрог энэ өнгөрсөн жил нөгөө Алтан Гэрлийн Батбаатарын Борооцрог байх шиг байх юм. За ингээд яг харагшлаа. За очивор бол одоо ингээд аман хүзүүн дээрээ Эрдэм Сайхны Борооцрог хөтөлсөн 3 дээр яваа Хонгор Азраг цагаан хөвцтэй хүүхдтэй Хонгор Азраг 3 дээр гараад ирсэн байна. За жоохон дотгочлоод ордод уршлаад байгаа. Жоохон дотгочлоод уршлах арга байна уу? За ингээд Хурдан Азраганы уралдааны өнгөний азраганууд бол гараад ирсэн. Эрдэм Сайхны Борооцрог, Мөнх Баатрин Борооцрог, за энэ арын азраганууд Бат Сайхны Борооцрог байна. За энэ азраганууд дотор Аранга аймгийн Өндөр Улаан сумын Шаравжимцэн Надамжүнагийн Халт Азраганы цаатлаар Даваахуу Мандагийн Онгор Халт Азраг, тэрний цаатал Төв аймгийн Зумуудын Самбуугийн Баттаржийн Халт Азраг, энэ арын 3 азраган дээр гарч ирж байгаа тэр Суултай аймгийн Сусар Урмын Баттулгын зэрэг азраг байна. За тэргүй Онгор энэ дунд тал Цээж нэмнээтэй юм. Тэрний урд бол Одон Баатрийн Хайлуу Азраг байна. Тэрний урд бол Улаан цагаан хөвцтэй хүүхэдтэй тэрлүү чиглүүлээрэ Давуудэржийн Шонкор зэрэг ард нь Одон Баатрийн Хайлуун, ард нь тэргүй Онгор байна. За ахиад урдлынхын азрагнуудыг одоо харуулъя. 900-535 номертой сайхан хээр азраг нэг 10 гранатаар гараад ирсэн уршилж байгаа харагдж байна. 535 номертой хээр азраг. За энэ Захын аймгийн Яруу сумын Бүн Хүүгэн Эрдэнэ далайн хээр азраг байна. Аймгийн алдарт байж Хуйгийн Саран Хүүгэн үйлсэн Эрдэнэ далайн Бүн Хүүгэн Эрдэнэ далайн хээр азраг. За ингээд одоо Шүүгэр зэр Давудрын Шүүгэр зэр Сүхбаатар аймгийн Асгад сумын Уяат Дугрын Цугэрийн Унган адуу урд талын Чойжинживийн Гсайхны Алтай азраг байна. Энэ наагур 1018 номертой сайхан борцоогийн урдлын хэдэн азраган дээр хамгийн наадлаар гараад ирсэн уршилж байгаа харагдж байна. Энэ Баян Жаргалын Баттүрийн Алын Азраг, Төв аймгийн Угтаал сайдын сумын Уяас Баян Жаргалын Баттүрийн Дүнжин гарвын наадмын соёлын төрөлд галтай газар Наран Хонгор энэ наагур гарч ирлээ. Энэ Наран Хонгор явж байна. Ард талд нь Тэргүүн Хонгор байна. Урд талд нь Дүнжин гарвын төрөв Батчар Баттүрийн одоо халуун байна. Энэ Сүхбаатар аймгийн Алтан сумын Гомсрынгийн унган адуу ийм одоо урд талд Шовгөр зэрэг урд талд нь байна. За уршлие. Урд талын хайтаа заган дээр нэг очиод харуулъя. За ингээд өнөөдрийн Монгол төрийн наадмын азрагны уралдааныг 977 номертэй мордсон Эрдэнэ сайхны борооцрог хөтөлсөн. За ард дээр шарт замцтай хүүхдтэй 879 номертэй сайхан хөрөн азар гараад ирсэн. Энэ бол
Хөвсгөл аймгийн Тарайлан сумын уяач Гортоогийн дөрв жүрийн хөрөн газаргаа үзэгчтэй. Гортоогийн дөрв жүрийн хөрөн газарга бол одоо 3 дээр гараад ирсэн байгаа. Энэ хамгийн наадлаар яваа ногоо хөвцөттэй хүүхэдтэй хул газар харагдж байна. Энэ Хөвсгөл аймгийн их усмын Дэнзэнгийн гүтрийн уул гэдэг газар энэ ч одоо 4 жилийн өмнө хотгоотын хурдыг хөтлөөд өнгөрсөн жил улсын наадмыг хөтлөөд байсан. Энэ газар одоо яг хэвээрээ байна. За тэр өнгөн дээр цагаан хөвцөттэй хүүхэдтэй 1003 номертой юм уу да. Сайхан цагаан өнгөр газар гараад ирсэн чад шуухан өрдч. За 3 дээр Монгол хээр гараад ирсэн байна. Дүү хээр нь гараад ирсэн байна. Дүү хээр 3 дээр гараад ирсэн. Төвөнгийн Сэрэглэн сумын уяач Баттулгын Зүхбаатрин дүү хээр гэдэг газар 3 дээр гараад ирсэн. Монгол хээр хараахан харагдахгүй байна. За очбор байгаа. За 879 номертой өрөө Монгол хээр 6 дээр гараад ирсэн байна үзэгчтэй. Начингийн баасан жимчин бороо цагны урд дээр Монгол хээр явж байгаа харагдаж байгаа шүү байна. За ингээд Эрдэнэ цагны бороо цаг гараа төтөлсөн жаахан орчих. За энэ Улаанбаатар хотын уяач Эрдэнэ цагны бороо цаг гараа төтөлсөн 1009 номертэй сайхан бороо цаг цагаан газар энэ Өмнөг Баянгийн цогцтой сумын уяач Хүүгийн Дүмбаярын хонгор газар байхаа да 1009 номертэй цагаан газар байгаа. 3 дээр Төвөнгийн Сэрэглэн сумын уяач Баттулгын Сүхбаатрин дүү хээр газар яваа. 4 дээр Цинхэр уцтай хүүхдээ хээр газар. 5 дээр нь Монгол хээр, 6 дээр Лавгийн Мөнхбаатрын бор, 7 дээр Хүрээ газар байна. За 8 дээр орж ирж байгаа Начингийн баасан живийн одоо хурдан бор газарг 8 руу ороод ирсэн байгаа харагдж байгаа шүү байна. Хөвсгөл аймгийн их усмын Дэнзэнгийн гитрийн уул газаргийн наадлын ногоо хөвстэй хөвгтө ард дээр нь Турганы замын ган төврийн хүрээ газар зэрэг түүний ард дээр Наран хонгор байна. За Наран хонгор Говьлтай аймгийн Дарив сумын уяа Сосрын урмын Баттулгын зэр газар 2 энэ ард дээр гараад ирсэн байна. Тэргүй хонгор яг ард дээр нь байгаа харагдж байгаа шүү байх юм. За Төвөнгийн Баян Сран сумын Амар Мөнхийн Ууган Баярын хонгор газар тэгээд ард дээр нь Дундгийн Сайн цагааны Пилчигийн Уданбаатарын хонгор газар тэр цаадлаар Нүүдлийн хонгор газар байх шиг байх юм. Ард тал дээр нь Төвөнгийн Сэрэглэн сумын Палмын Гүлгөөгийн бууралтын газар байна. Түүний ард талд нь Хариу газар, Төвөнгийн Угтаасайдын сумын Баттерийн хайлуу газар байна. Аршаа жаахан суучих. За өнгөний хоёр дээр нэг очио. За өнгөний хоёр дээр нэг очиод сайхан одоо зэрэгч. Өнөөдөр зүгээрээ зэрэгцээд явхад бол одоо тун зүгээр юм байгаа мэдгэжтэй. За ингээд хурдан газаргын уралдааны өнгөн дээр үгүй энэ одоо Дундгуй аймгийн Хулт сумын Бандигийн баяр сайхны хүрээ зэрэг дөрөв дээр гараад ирсэн явж байгаа шүү байх юм. За жоохон хойрдо жоохон харшаа харалтай шүү дээ. За ингээд дүү хээр аман хүнзэн дээр гараад ирлээ. Төвөнгийн Сэрэглэн сумын уяач Баттулгын Зүхбаатрин дүү хээр гэдэг газар Зүхбаатар аймгийн Төвшин Ширээ сумын Халах гүшүүний гол төрсөн ийм одоо хурдан унаг өнөөдрийн Монгол төрийн алхын наадмыг одоо хөтлөө гараад ирсэн байна. Өмнөг Баянгийн Цогцтой сумын уяач Хүүгийн Дүмбаярын хонгор газар баха энэ хонгор газар бол өнөөдөр одоо хурдан газаргын уралдааны хөтөлсөн гараад ирсэн байна. За хэрэгжлийн тэр гурван язрагтай сайхан зэрэгцээд явъя. За Баттулгын Зүхбаатрин дүү хээр улсын наадмын чүтлэг залан хоёр дараалаад аригдсан. За 3 дээр яваа Ховд аймгийн Цэцэг сумын уяач Начингийн баасан живийн бор газарг 4 дээр Дундгуй аймгийн Хулт сумын Бандигийн баяр сайхны хүрэн газарг 5 дээр Монгол хээр за 6 дээр хул газарг яваа 7 дээр Лавгийн Мөнхбаатрын бор 8 дээр Мөнгөн Шагаан залуу алтар газарг орж ирлээ. Төвөнгийн Дэлгэр хаан сумын уяач Мөнгөн Шагаан залуу алтар 9 дээр Лавгийн Мөнхбаатрын бор 10 дээр Давгдэржийн шүүгэр зэрд 11 дээр Загдажмын Мэнд сайхны хээр газарг 12 дээр Сүвсгэл аймгийн их усмын Дэнзэнгийн гитрийн уул 13 дээр гараад ирсэн сайхан хөрөн газар бол Ховд аймгийн Алтай сумын уяач Ган Төмрийн хөрөн газар. За 13 дээр Говьлт аймгийн Дарив сумын уяач Сосрын урмын Баттулгын зэр газаргийн Сүхбаатар аймгийн Халдсан сумын уяач Эрдэнэ далайн Эрдэнэ үлэг байсан. Энэ бол Сүхбаатар аймгийн Халдсан сумын уяач Чул хиний Бацрангийн өнгөн адуу ийм одоо хурдан газарга. За ард дээр Наран хонгор гараад ирсэн байна. Тэрхүү хонгор түүний ард дээр байна. Ахаад ард дээр нь Бор газар гараад ирсэн байна. За Хөвсгөлийн хайлуу газаргын арын хэдэн бөөн дээр орж ирлээ. Тэлжээгийн Уданбаатарын хайлуу газаргын цаангуур Хөвсгөл аймгийн Мөрөн сумын уяач Төвдөн Дөржин Болбаатарын хурдан хайлуун газар гараад ирсэн. Төвөнгийн Сэрэглэн сумын уяач Палмын Гүлгөөгийн Буурал Тухтай хээр газар гараад ирсэн байна. За энэ хэдэн газар за Дэнзэнгийн гитрийн уул гэдэг газар шүү үзэгчтэй хамгийн наадлын. За Загдажмын Мэнд цагны Төвгөр хээр гэдэг газар тэр уршаачлаа. Энэ гурван хэдэн бөөн газаргын өнгөн дээр нь яваа газар. За уршлыг за ингээд уршлаад харуулъя. Зан Улаанбаатар хотын зөнгөн найрхан дүүргийн 21 дүгээр орны уяа цагдаагийн нүдлийн шар газар байна да. Дорн таймгийн Баян Дүмэн сумын унган адуу да. За Сүхбаатар аймгийн Халдсан сумын Баттулгын унган адуу Ховд аймгийн Мянгат сумын уяа Цагдажмын Мэнд цагны хээрээс өнгөрсөн жилийн зүүн бүсийн даншиг уяачтай холбооны 20 жил улсын наадмын гуравт аригдсан Мөнгөн Шагаан залуу алтар газаргийн нийслэлийн алдарт байсан Баатарын буян төгтөх үеиж байгаа цаатал дээр нэр их өгүүлтэй зэр дасрах Давгагийн Давгдэрч Тодмандагийн шүүгэр зэр дасрах хамгийн цаатлаар нь яваа Говьлтай аймгийн Дарив сумын уяач Сосрын урмын Баттулгын зэр дасрах Сүхбаатар аймгийн Халдсан сумын уяач Батсран гэж онгомрохын одоо унган энэ зэр дасрах энэ жилийн хувьд онцгой сайхан байгаа өнгөрсөн жил зүүн бүсийн даншигт аригдсан Дамаа Хүүгийн Баян Батлын Наран хонгор гэдэг газаргын наадлаар үшиллээ. Дэнзэнгийн инкторийн хул газар тэр цаатал тэргүүн хонгор байна. За энэ арын хэдэн шаардлагатай хүүхдтэй хөрөн газаргануудыг харуулаарай. 858 879 номертэй сайхан хөрөн газар хамгийн наадалд одоо уршлаад байгаа шар хувцтай хүүхдтэй 879 номертэй хөрөн газар бол Хөвсгөл аймгийн Дарайлан сумын Гортоогийн дөрв чүрийн хөрөн газар наадлын шаардлагатай хөрөн газар нь бол
Энэ хуудын галтаас юм дургны замын ган төврийн үрэг цаа талтны халуун газар өнгөрсөн жилийн дөрвөн хоёр нат нэгцаалан харагдсан Дунгай ангийн сайн сайхан замын Бэлжээгийн Удамбаатарын халуун газар 994 номерт энэ нүүдлэгүн шир газар гараад ирсэн байх шиг байх юм даа ч одоо. За нүүдлэгүн шир газар мөнх Сүхбаатарын ангийн Асгат сумын Ойгийн мөнхтэн шир халт газар ороод иржээ. Хонгор халтсан газар. За ингээ уршлиа өнгөнийхөө хэдэн газарган дээр очио. За ингээд өнөөдрийн урдан газаргын уралдааны Асгатын Ойгийн мөнхтэн шир газар. За ингээд өнөөдрийн урдан газаргын уралдаанд Овлтай ангийн Дарын сумын уяас Сосруумын Баттулгын урдан зэрэг газар энэ гараад ирсэн ганцаараа явж байна. За энэ зэрэг газар бол одоо Сүхбаатарын ангийн Алтан сумын Онгон бүрэгт Батсрангийн өнгөн адуу. За энэ бол одоо хурдан газаргаа өнгөрсөн дүнжин гарах цоёо газаргаа хэрэгж байсан ийм газар байна. За өнгөний хэд дээр нэг очичээ. За өнгөний хэд дээр нэг очие. За Монгол төрийн их баяр наадмын газаргын уралдааныг Төв ангийн Цэрэглэн сумын уяаж Баттулгын Сүхбаатарын Дүү хээр газар хөтөлжээ. За шүтлэн төрийн наадмын аригдсан хцаалан аригдсан соёолын газар арайхан аригч чадаагүй. За хавчиг газар хутгтын хурдад аригдсан. За энэ бол одоо хурд газар амын хүзүүн дээр нэг өмнө гоёнгийн цэцэг сумын хүүгийн дүмбэрийн хонгор газар байхаа. Гурав дээр нь Ховд ангийн цэцэг сумын хараад Монгол улсын хүний гарын төмс начин маасан жим бороо зэрэг бол Дорн тайнгийн харьяат улсын алдар дээр чунам сэтгэдэг хүний адууны ихтэй ийм газар юм байгаа юм. Өвөрхангай аймагт энэ жил төрүүлсэн улсад хцаалан аригдсан дөрөв дээр энэ Хүрэн газраг Дүнжин гарвын урд уралдаан соёлын аригд живсэн Тундгуй ангийн хулц сумын Бандигийн баяр сайхны хүрэн газраг байхаа Лав хүчрийн хүрэн газраг өчигдөр их цаалан төрүүлээ шүтлэн наймдар урддаг залуугийн Лав хүчрийн хүрэн газраг би бараг л мөн байх гэж бодож байна. За Монгол улсын баян хүмүүлийн улсын алдарт Сэрэн дэшин Жамбал сүрэнгийн адууны ихтэй тав дээр Монгол хээр газраг бай. За идэрхэн залуу газрагнуудтайгаа 10 ойр хүрсэн ч гэсэн ахын хурдан хэвээрээ байгаа шүү гэдгээ харахгүй нэг харууллаа да. Хээртэ уралдана гэдэг чинь харин нэг хизээний энэ бүтшгүй ажил юм биш үү? Энэ ч одоо үнэн хурдан байгаа зэрэг байна. За ингээд арын газарганууд харуулъя. Жаахан сууя. Жаахан ордо жаахан сууж хэрэгтэй. За ингээд зурга дээр Говьтой аймгийн Дарын сумын Сосруумын Баттулгын зэрэг газар орж ирлээ. За энэ зэрэг газар 7 дээр Даваа Хүүгийн Баян Батын Наран хонгор, 8 дээр Дундгуй аймгийн Уяач Дэмчиг Содлын Эрвэлтийн Тэргүүн хонгор, 9 дээр Хөвсгөл аймгийн Мөрөн сумын Уяач Төвдөн Дөржин Болдбаатарын Халуун газар 9 дээр гарч ирлээ. Үзэгчтэй. За энэ гал гарах нэ. Одоо түүмэр шатлаа. 10 дээр Энэ арын газаргыг харуулъя. Захын аймгийн Яруу сумын уяач Дассүгийн Давдэрч Тодмандагийн Чүүгэр зэрэг Сүхбаатар аймгийн Асгат сумын Дугрын зүгээр юм гадуу 11 дээр Ховд аймгийн Мянгат сумын Загдчивийн Мэнц сайхны хүрэн газарг 12 дээр Ахаа жижиг хүрэн газарг 13 дээр Мөнгөн шагаан залуу халтар 14 дээр Одонбаатарын халтар газар гэсэн энэ 14 газарг явж байна. За доктор талаар нь ахаад нэг суучи. За энэ наан яваа жижигхан хүрэн газарг 800 хэдэн номерт Хөвсгөл аймгийн Дарайлан сумын Гордуугийн дээр чүрүүгийн хүрэн газарг байна. За энэ 14 газарг ингээд саллаа. 837 номертэй сайхан тэг хүрэн газарга өнгөнийхөө хэдэн газарга дээр 13 4-өөр одоо явчихуу да. Гончгийн мазрагч өвөрхангай ангийн Үлзий сумын гончгийн мазрагчагийн хүрэн газарга байна үзэгчтэй. Тэр 837 номертэй өвөрхангай ангийн Үлзий сумын гончгийн мазрагчагийн хүрэн газарга. За улсын наадмын хэрэг Одонбаатарын халуун газар энэ ард дээр зааршлие. За аршаа нэг сайхан суучи. Аршаа сууя. Цагаан хөдлөл одоо өгсөж эхлэх 1 км Төв ангийн Цэрэглэн сумын ангийн алдарт байж Палмын гүлгөөгийн буурал тухтай газар орж ирсэн байгаа харагдж байгаа. Наадталт нь Өмнөгийн ангийн Цогцчийн сумын уяаж Ашнаа корпорацийн ерөнхийлөгч Тастенберлийн Баттардны хээр газарх хачиг хээр газарх Цулмангийн төлийн төл ард дээр нь Хөвсгөл аймгийн Ихүү сумын уяаж Дэнзэнгийн инктори хуул газар байгаа энэ арынх нь. За энэ арын том шарга газар бол Сүхбаатар аймгийн Халзан Асгат Халзан сумын Ойгийн буурал газарх түүний ард дээр Лавгийн Мөнхбаатарын буурал газарх. За түүний ард талаар гарч иж байгаа тэр 648 номертэй жижигхэн хээр газарг гараад ирсэн уршилж байна. За энэ хээр газарг бол энэ Хишгийн Баяр хотын хээр газарг байна үзэгчтэй. Төв ангийн Баян цагаан сумын уяач Санжаа газрын биш Хишгийн Баяр хотын хээр газарг Төв ангийн Баян цагаан сумын Өвгний Батрын гэдэг айлын адууны өгшөлтэй олон үеийн хурдтаа өнгөрсөн жил хүрээ зам данжиг наадан төрүүлсэн газарг. За энэ арын хоёр хүрэн газар бол Гордогийн дөрж хүрэн газар, Торооны замын ам төврийн хүрэн газар хоёр энэ одоо уршилж байгаа байна. За Хишгийн Баяр хотын хүрээ газар цагаан хөдөлтөөр 17-оор давлаа да. Төвэнгийн Баян цагаан сумын Хишгэн Баяр хотын хүрээ газар. За жоох уршилч. Говьтой ангийн харьяат Монгол Улсын Дотмолдож Давгдэржийн Ганбаатарын уйсан энэ наадлын Цэнгэр замстай хүүхдтэй хонгор газар бол Ховд ангийн уяач Эм Ойл компани Батбаарийн хүрэн гэдэг газар үзэгчтэй. Энэ хүрэн газар бол өнөөдрийн хувьд одоо тун хурдан байгаа юм азарга. За ард дээр нь яваа газар бол Сүнглэн Батцайхны ур газар байгаа. За ингээд энэ хүрэн газар бол одоо улсын их баяр наадмын дундлын хэдэн газарган дээр очлоо. Хөвсгөл аймгийн Ихүүлэн сумын Дэнзэнгийн инктори уул газар, Төвэнгийн Баян цагаан сумын Хишгэн Баяр хотын хээр газар, Сүхбаатар аймгийн Алтан сумын Ойгийн шар газар, ард дээр нь Лавгийн Мөнхбаатарын бор газар юм уу да. За их адилхан газар харагдаад өнгөрөвж явах шиг байна. Чирнэлийн хавцтай хүүхдүүдтэй сартай хүрэн газар гэж одоо юу вэ дээ.
За уршилч. За Палмын гүлгөөгийн бууралдахтай хөрөн газар гоо. Энэ одоо 1986 онд улсын наадмын нэг цаалан дүрүүлсэн халтсан зүмийн шагдар сүрний ширэг гэж одоо хурцын ширэг гэдэг газаргны удам мөгшөлтэй ийм одоо хурдан газар да. Энэ өнгөрсөн жилийн 4-р хоёр наадмын 10 өндөргээний даншиг наадмын айраг. За энэ бол одоо Палмын гүлгөө уяач өнгөрсөн жил улсад буурал газар гоо 10 дуусан. Энэ жил одоо хэд дуусах юм мэдэхгүй байна. Ховд энгийн мянгад сүмийн уяа загдж үйн гэсэн хэрэг бол Сүхбаатар аймгийн халтсан сүмийн уяач Батуултын үнгэн адуу ийм одоо хурдан газар гоо урд талд нь явж байгааг та бүхэн харж байгаа байна. За хээр язаргын хувьд хитээр энэ жил ганган шүү байгаа юм байна. Мөнх таманд их тургамсаг гоё ерэн дээр нь гоё мрдуусан байгаа харагдж байна. За урд талын газаргыг харуулъя. За өнөөдрийн урдан газаргын уралдаа нь 885 номертай сайхан зинхэр цэнтэй хүүхдтэй хээр язаргын дээр нэг сайхан тогтоодгоор манай жолооч. За энэ 885 номертай хүүхэд унсан хээр язарга бол Жаргал сайхны Эрдэнэ төгсөн хээр язарга Дундуг аймгийн Хулд сумын Жаргал сайхны Эрдэнэ төгсөн хээр язарга. За тийм байна. Энэ тэр Улдын Баяр сайхны хээр язарга мөн байна. Энэ одоо шүтлэн улсын их баяр наадамд амн хүзүүлсэн Дундуг аймгийн Хулд сумын улсын алдарт байж Бандагийн баяр сайхныг сав өчрийн унган адуу Дундуг аймгийн уяач Жаргал сайхны Эрдэнэ төгсөн одоо хурдан хээр язарга Хулдын Жаргал сайхны Эрдэнэ төгсөн хээр язарга улс үсээр нэг харагдсан Төв аймгийн 90 жил 6 дуртасан цаа ургшил урдлын хэдэн бөө газарган дээр Өмнөг аймгийн цогцчийн сумын харьяад Монгол улсын татмалд байж Бат эрдэнэ одоо хачиг хээр язарга тэр гараад ирлээ. Соёл язарга улсын хөтлөө дүнжин арвыг хөтлөөд байсан. Аргагүй миний өвөө ийм хүн байсан гэдэг одоо дурсж байгаа бол юм да. Төв аймгийн Дэлгэр хаан сумын ууж мөнгөн шахан алтрал Төв аймгийн Баян сумын унган газар дүнжин арвыг энэ жил хөтлөөд байсан. Боцоо дурлалтан төрүүлсэн. За түүний урд тал дээр 837 номертэй сайхан тэр тасраг бол одоо манай зурглаачийн дунд харагдаж байгаа. Энэ бол Унчгийн мазрагчаагийн Өвөр ханга аймгийн Улсын сумын Унчгийн мазрагчаагийн хүрэн газар. Өвөр ханга Баян голын Балдан дэрж үеж байсан байхаа. За урд дээр нь Халиун газарга ба энэ бол Дундгын сансгын олдсон матай хэлбэрэг их цаалуусад ам үзүүлсэн. За энэ Монгол хээр юу нь Дундгын аймгийн Улсын сумын уугуул Мон уран авсаа компани захирал Батцхийн наран хүүгийн одоо Монгол хээр гэдэг азраг. Ёстой нэг хээртэ уралт гэдэг чи хизээний одоо ер нь өчгөө ажил байна да. За түүний урд тал дээр нь яваа Сүхбаатар аймгийн Халтсан сумын уяач Батцрынгийн унган адуу Говлтай аймгийн Дарын сумын уяач Сосрын урмын Баттулгын одоо Хурдан зэр дазрагын Сүхбаатар аймгийн Халтсан сумын уяач Эрдэнэ далайн Эрдэнэ үлэг уйсан энэ зэр дазраг бол байгаа. За энэ зэр дазраг бол одоо Дээгүрхэн гараад ирсэн явж байна. За урд талын нэгэн азраган дээр очий. За урд талд нь Давуу дөржийн Шүүгэр зэр гэдэг азраг, Даваа Хүүгэн Баян Батын Наран хонгор азраг, Дундгуй аймгийн Өлзий сумын уяач Дэрэнчиг зодлын Эр Улдын Тэргүүн хонгор гэдэг азраг энд байна. Улсын наадам шүтэн зургалаад их цаалан аман хүзүүлсэн соёлын дүнжин гараад төрүүлсэн ийм урд азраг. За урагшлие. 1900 номертэй юм биш шүү. Цагаан хувцастай хүүхэдтэй сайхан хонгор азраг уралдаад байсан. Энэ 1900 номертэй Өвөр ханга аймгийн 900 сумын Сэргэлэнгийн хонгор азраг юм байна. Үзэгчдээ Монголын мөрөнд спорт бичтэй албаны тэргүүн Өвөр ханга Сэргэлэнгийн хонгор азраг захны иргэн жил дааг төрүүлж байсан хонгор азраг байна. За ингээд Хөвсгөл аймгийн мөрөнд сумын уяас Төвдөн дөржин болдоотрийн халиун газар цагаан хөтлөл дээр хөтлөөд гараад ирлээ. За ёстой нэг халиунтай уралдана гэдэг чинь халуун тайруулын давган дээр гараа тавьж байгаа юм шиг болдог гэдэг чинь үний юм байна. Халиун хөтөлсөн Ховд аймгийн Цэцэг сумын арьяад Монгол улсын хүний гавья тэмц Начингийн баасан живийн Хурдан Борооцрог аман хүзүүн дээр Төв аймгийн Сэргэлэн сумын уяач Батулгын Сүхбаатарын Дүү хээр азраг гурав дээр ингээд төрийн их баяр наадмыг цагаан хөтөлдөө энэ гурван азраг хөтөлж гарч ирлээ. Хоймор нутгаас улсын их баяр наадмын анхны азраг төрүүлсэн Ховдоос ус анхны азраг төрүүлсэн Ховдоос дөрвөн их мөр төрүүлсэн Төв аймгийн Сэргэлэн сумаас азраг болон азраг төрүүлсэн. За Батулгын Дүү хээр за харагшаа суучин ингээд цагаан хөтлийн уруу яг тонгоо ихэд энэ гурван азраг 45 милтэй тонгоож байна. За Начингийн баасан живийн чим бор За тэр Хөвсгөлийн халиун азраг Ардэн Дүү хээр байгаа. За энэ Төв аймгийн Баян Цан сумын уяач Даваа Хүүгэн Баян Батын Наран хонгор гэдэг азраг Өвөр ханга аймгийн 900 сумын яриад Монголын мөр спорт бичтэй холбооны тэргүүн Сэргэлэнгийн хонгор азраг Захын аймгийн 90 жил 13-нд даах төрүүлж байсан хонгор азраг байна. Цэн Даюуш Мандаа үйсэн. За 5 дээр энэ хонгор азраг 6 дээр Давг дөржийн Шүвгэр 7 дээр Тэргүүн хонгор 8 дээр Говлтай аймгийн Харьяат Дарын сумын Сосрын урмын Баттулгын зэр дазраг 8 дээр 9 дээр Одонбаатарын халиун азраг Ажлагийн Батэрдэн Дотмандагийн хээр азраг 9.12 дээр юм байш үзэгчтэй аршаа нэг харуулчаарай. Тэр хоёр азрагыг 9.12 дээр байгаа. За ингээд дотор талаар нь ороод нэг аршаа суучин. За тэр Хуулт аймгийн Дарын сумын уяа Сосрын урмын Баттулгын зэр дазраг цаашаа хадуураа гараа явчихлаа үзэгчтэй. За энэ Өмнөг аймгийн Зөвцөцгийн сумын уяас Ажлагийн Репрессийн үгэлж Дотмандагийн Бастамбрилийн Батэрдэн хээр азраг. Яа энэ ист үнэн хурд зэрэг юм аа. Зангидсан гараачтай хонгох газар байхгүй бүхөр уулуулчи гандахдах гэрд юм да. За тэргүн хонгор азраг тэн чайхан сударсан байдалтай байна. Ард тал дээр нодон матрын хэл азрагыг харуул. Эний хэл азрагыг харуулчи. За түүний ард тал дээр яваа азрагнуудыг харуулхад Монгол хээр тэр ард тал нь явна. За дүү хээр бол одоо хоёр хурд зэрэгтэй цагаан хөтлийг авахын донгойсон байгаа. За Монголын мөрөн спорт бичтэй холбооны тэргүүн Сэргэлэнгийн зэр дазраг гэдэг чинь хурдан байгаа газар, хонгор зэрэг чинь хурдан байгаа зэрэг байна. Гончгийн мазрагчаагийн өрн газар, Өвөр ханга аймгийн Улсын сумын Пүрэв дөржин Балдан дөрж энэ Өвөр ханга Баян голын Балдан дөрж үсэн гончгийн базрагчаагийн өрн газар байна. За ингээд ашаа даршаа нэг суучья. Одоо газар одоо чөлөөтэй байгаа. Ингээд 14 язраг
За 3 6 7 8 7 8 9 10 дээр базарчгийн хөрөн газар давлаа 11 дээр Монгол хэр давлаа ахиа хэрэгшээ суй. За 11 дээр ингээ Монгол хэр давсан. За 12 3 язрагнуудыг одоо манай зургийн дор дахиад сайхан харуулнаа. За 13 язрагыг ямар зэрэг хөтөлсөн болж ирж байна вэ? Бүгдээрээ жоохон суугаад харуулъя. Зөөлрөөд сайхан харуулъя. За 13-ын газрагыг манай зургийн дор одоо сайхан харуулъя. За 13 дээр Хөвсгөл аймгийн уяас Дэнзэнгийн гүтрийн уулаа зэрэг Төвэнгийн дэлгэр хааны Мөнгөн шахан залуу алтар Ховд аймгийн Мянгат сумын уяас Сагдживийн мэд сайхны Хуртан хээр зэрэг за энэ ард дээр нь гарч иж байгаа Сувгийн Мөнх баатрын Очбор байх шиг байна. За Очбор за Дэнзэнгийн гүтрийн уулаа зэрэг 12 дээр 13 дээр Мөнгөн шахан алтар 14 дээр Сагдживийн мэд сайхны 15 дээр энэ 519 номертой Очбор байх шиг байна. Сувгийн Мөнх баатрын Очбор. За энэ ард дээр яваа Чернелигийн хуцтай хүүхэдтэй хөрөн газар бол үзэгчтэй. Сувгийн Батмөнхийн хөрөн алцаа зэрэг шүү. Говьт аймгийн Бэгэр сумын хараад улсын алтарт байж, Гацууртан Жим Баттаргын төрсөг Сувгийн Батмөнхийн хурдан хөрөн зэрэг дазраг байгаа харагдаж байгаа шүү. Түүний ард дээр Төв аймгийн Баянзан сумын Хишгэн Баяр хотын яриа зэрэг түүний наадлалд нь Өвөр Ханга аймгийн Хужир сумын хараа Пүрвийн Батсайхны бороо зэрэг түүний ардлалд нь Говьт аймгийн хараа Тулмандаа байж Гамбаатарын уйсан ийм ойлын Батбаярын онгор зэрэг түүний заалт нь Сүхбаатар аймгийн Асх сумын Ойгийн Шар газар түүний ардлал Төв аймгийн Сэргэлэн сумын уяач энэ гүлгөөгийн буурал дутагсан ингээд 19 20 газар давлаа. За арийнх нь нэг харуулчих. 20 газар одоо сайхан давсан. За ингээд өнөөдрийн хурд уралдааны азрын уралдаан мөн ганган шиг болж байна да. Төв аймгийн Баянзан сумын Хишгэн Баяр хотын хээр зэрэг 15 6-агаар нилээ жирэвхэн өлттэй болсон их хөрнөө. За арийн хэд газаргийг Арангай аймгийн Өндөр Улаан сумын Шаравжимцэн Батамжинаа халдсан газар хөдөлсөн гараад ирсэн байна. 22 дээр хөдөлсөн гараад ирсэн байгаа харагдаж байгаа шүү байх юм энэ одоо. За хари тийм байна. Батгүй мандагийн соён бэзэрд тасрах хоёр гараад ирсэн байна. Батгүй мандагийн соён бэзэрд Арангай аймгийн Өндөр Улаан сумын уяа Шаравжимцэн Батамжинаагийн халдсан газар хоёр Батгүй мандагийн соён бэзэрд тэр цаа талд нь явна. За наа талд нь яваа бороо зэрэг мөн л оноо мандагийн унган одоо бороо зэрэг байгаа болоо да. За энэ арын гхэн хоёр азган дээр их хөглөлтэй нэг сайхан хээр зэрэг энэ Завхан аймгийн Эрдэнэ арган сумын уяач Сунар Трэдийн Инк Улдын одоо хурдан хээр зэрэгтэй тун адилхан ард зэрэг энэ наадлаар нь гацсан бол тэр хөглөлтэй хээр зэрэгтэй цуг яваа. Энэ Цэрэндавагийн Мөнх Баатар Төв аймгийн Баян Жилмын сумын уяач Цэрэндавагийн Мөнх Баатарын хээр зэрэг энэ Архатын Лав сүм гэдэг уяач байсан Цэрэндавагийн Мөнх Баатарын хээр зэрэг. За 349 номертэй хээр зэрэг Лавгийн замдлын алтар зэрэг байна. Сүхбаатар аймгийн Халдсан сумын уяач Чагдар сүрэнгийн цогт эрдний унган адуу Завхан аймгийн Улиастай сумын харьяат Монгол улсын дотмондоо иж Савгийн сандаргийн алтар газар өнгөрсөн жилийн зүүн бүсийн хурд уралдааны 8 Халдсан сумын 90 жилийн түрүү өнөө жил тун урдан байгаа Онгонгийн Батүлэг уяач үйж байгаа Завхан аймгийн харьяат Улиастай сумын харьяат Монгол улсын дотмондоо иж Савгийн сандаргийн одоо хурдан хээр газар түүний ард дээр нь улаан овцтой хөөгдтэй Төв аймгийн Баян Жил намын Цэрэндавагийн Мөнхбаатарын хээр газар Арангай аймгийн Уяач Шаравжимцэн Батамжинаа халдсан газрын ард нь ногоо овцтой хөөгдтэй юм. Цаа ууршлын ингээд 26 хүртэл суулаж үйлчлэгчтэй 26 дээр Батгүйгийн соён бэзэрд газар 26 дээр цагаан хөтлийг давлаа. Алаг газар гараас харагддаг үүтэй говь алаг газар. За ингээд ууршлъя. За цавгийн замдлгийн энэ алтар газар нүд хөмсгөл өгч бас Батэрэгдэн ургийн зохирхуу зохихтой газар байхч вэ? Би нэг тул чараагүй. За Монгол хэр 22 дээр Миндэгийн хэр газар 21 дээр Ойгийн шара газар 20 дээр Савгийн Мөнх Баатарын бол газар 19 дээр 18 дээр Хишгэн Баяр хотын хэр газар 17 дээр Эм Ойлын Батбаярын хонгор зэрэг 16 дээр энэ Төвэнгийн Сэргэлэн сумын Гүлгөөгийн буурлагтай зэрэг дазраг цааварчлаа 16 дээр гэсэн үү. За 15-ыг харъя. За уурчлаад одоо манай зурглаачийн дуранд харуулнаа. За Пүрвийн Батсайхны зэрэг. За 15 дээр Савгийн Мөнх Баатарын 509 номертэй бараг зэрэг. За түүний цаадал Мөнгөн шахан залуу халтар Урд нь Голтой аймгийн Бэгэр сумын уяас Гацуур компани зэрэг Савгийн Жимбат улсын алдарт бай Чинбатын зэрэг талцаасраг. За түүний урд дээр Хөвсгөл аймгийн Эхүү сумын уяас Дэнзэнгийн гүтрийн уулаа зэрэг Хөвсгөлийн хотгойдын хурд ийгч хөтлөн төр их баяр наад ийгч хөтлөн энэ хурд зэрэг байна. За урагшлие. За ингээд бол одоо нэг 13 4-оор яваа зэрэгнүүдийг манай зурглаачийн дор тарууллаа. За урагшаа яваад урагшаа яваад очиж тарвалаа та. Ямар зэрэг юм уу? За энэ урд 8 зэрэг яваа шүү. 9 10 зэрэг юм тийм ээ. 6 10 зэрэг юм. За 10 дээр яваа зэрэгийг одоо манай зурглаачийн дор тарууллаа. Төв аймгийн Сэргэлэн сумын уяас Баттулгын Зүхбаатарын дүү хээр зэрэг 10 дээр байна. Төвшин жирэгийн бүрв дөрж гон унган дүү хээр зэрэг 10 дээр энд явж байгааг та бүхэн харж байна. 9 дээр Дундгой аймгийн Сайн Цагаан сумын Билчигийн Удан Баатарын халуун зэргийг улсын алдарт байж их баяр хөсөн гараад ирсэн байна. За бүхтээ 8 дээр байгаа хүрэн газар Өвөр Ханга аймгийн уяас Базар Ирчээгийн хүрэн газар Өвөр Ханга Баян Уулын аймгийн алдарт байж алтан дөрж байсан. За тэр 19 8 7 дээр тэргүй онгор явж байгаа. За өнгөндийнхөө хэд дээр очиё. За өнөөдрийн урдан газаргын уралдаан ардын хөдөлгөлийн 95 жилийн Монголын төрчсөний ихсэнгэл баяр наадмын үзүүрийн 7 азаргын уралдаан дунд талт гал нацсан уршилж байгаа харагдж байна. Азраг төрүүлэхэд айлын үүд гэж нэг юм орондоо Даваагүй Манлагийн хүү Баян Баттын онгор азарг өнөөдөр том магадаг үүтэй. Хөвсгөлийн айл азарг хөдөлсөн хэвээрээ. За 6 дээр Даваагүй Тулмандагийн унган алтай Ажлын Батэрд нь
Тутмандайгийн хурдан хайр зэрэг 7 дээр 6 дээр 5 дээр Монголын морь спорт ээж толгоны ерөнхий нарийн бичгийн дараа Пүрмийн сэргэлэнгийн хонгор азраг 4 дээр Захын аймгийн Харьяат Монгол улсын тутмандай зацуугийн дагуу дэржин шүүгэр зэр тасраг 3 дээр Даваа хөгийн Баянбатын наран хонгор азраг Аман хүзүүн дээр Багасанжи өмчийн бор азраг Хөтлөө дугаан халуун азраг би өнөөдөр хонгор азрагыг бол одоо ер нь магдаггүй л гэж бодож байна. Хүүхдэн сайхан жолоогоо барай дардсан хөл нь хөдлөхгүй яасан сайхан ундаг хүүхэд вэ? Азраг дөрүүлэхэд айлын үүд авиас чадвар азрагны хурд 3 орно. Унсан хүүхдийн уруухаа орно 4 орно. Халуун та уралдахад халах юм байхгүй халуун билетгэн дээр гараа тавина гэж айх хэрэг байхгүй. За халуун бол усын атан төрүүлэг байгаа газар энэ жил төрүүлж магдаггүй юм байна да. Халуун бол сайхан өнгөлдсөн. За баасан жимжин мөр азрагыг дорн дангийн матад сумын харьяат улсын алдарт үеэж Батөчрийн цэнд баатар үеэж үж үеэ солгоогийн тааруулсан. Давуу дэржийн шүүгэр зэр дазрагын төв аймгийн сэрэглэн сумын үеэж сам дүндүү хэрлэн үйсэн. За Монголын мөр спорт үеэж толгоны нарийн бичгийн дараа сэрэглэнгийн хонгор азрагыг Өрөнгө аймгийн өлсөй сумын харьяат төвөн улсынхаа дунд даахан хэмээн алдарсан манлай цэнд дэвш үйсэн. Ачлын Батэрдэн сайдын 415 дугаартай юм уу та энэ хээр азрагыг Монгол улсын толгондоо үеэж аймгийн алдарт байж хэрлэн үйсэн энэ давуу дэрж тутамлагийн хээр азраг юм байх та 15 номерт энэ за энэ тийм шүү байна давуу дэрж тутамлагийн суюулан хурдан байдаг хээр азраг байх шиг байх юм тийм ээ энэ суюулан байх хурдан байдаг хээр азраг нь байна да өнгөрсөн жил Сүхбаатар аймгаас авчирсан энэ суюулан байдаг хурдан хээр азраг нь хиний унган бэлээ байц за Миндэ гэдэг залуугийн унган байха энэ бол Сүхбаатар аймгийн унгаат бол Захын аймгийн Яруу сумын харьяат Монгол улсын татмандаа зацуугийн дагуу дэржийн хээр азрагыг хэрлэн үйсэн 6 дээр байна. За ингээд наран онгор азраг наадмын талбай гээгүүч хэллээ. Өндөр хүчтэй шон онгороо 7 км дутуу байхад Төв аймгийн Баянсагаан сумын харьяат Монгол улсын удам төвөөс зууны мандаа яж Даваа хөгийн хүн Баянбатын онгор азраг нарны зөвстэй онгор азраг наадмын талбайг нэг бүтэн хилмэд гарч ирсэн бол Захын аймгийн Яруу сумын харьяат Монгол улсын татмандаа зацуугийн дагуу дэржийн шүүгэр зэр дазраг аман хүзүүчээ асхтын цогрын дугрын цогёрын унган адуу за өнгөрсөн жил одоо улсынхан их баяр наадамд уралдаагүй бах за энэ хүн зэр дазраг бол соёолон бүсийн уралдаан зүмсийн уралдаанд дайрагдж байсан за өнгөрсөн жил шанхад төрүүлсэн ээж толгоны 20 жил амын үзүүлсэн амын үзүүн дээр нар дээр нь хөвсгөлийн халуун газар өндөр хүчтэй шон ингээд өнгөрлөө за хонгор газар гараа төтөлсөн өнөөдөр юм том мардаг байсан юм а давуу хүм мандлаа бол одоо ер нь бороотой цахан чийгтэй байгаарэ гэж байх шиг байсан за монголын мөр спорт ээж толгоны ерөнхий нарийн бичгийн дараа сэргэлэнгийн хонгор газар наа талтан Захын аймгийн Яруу сумын харьяат монгол улсын тутамд зацуугийн дагуу дэржийн халтар газар өнгөрсөн жилийн зүүн бүсрийн урд уралдааны хязаалт насны 5 энэ асхтын буруухангүй уяад байсан халтар газар мөн байна да Бацаахан тутамдагийн үйсэн давуу дэржийн одоо соёолон хээр азраг байх шиг байна. Ард дээр нь Өвөрхангай аймгийн 9 зүйлс мэрэд Монголын мөрийн спорт ээж толгон тэргүүн сэргэлэнгийн онгор азраг. За эмчийн бор азраг эвгүүхэн хэсгээд буруудлын хөлний эвгүй болчлаа. Буруу урд хөлний эвгүй болчлаа. Татаад тэргүүн онгор тэр цаана хатуур авчлаа. Аришээс үе. Ий эмчийн бор азраг хүүхэд нь яа эдгэнэ буруудлыгаа махалчих шиг болох юм да. За тэр тэргүүн онгор бүр тэр урд хатуур авчлаа. Үзэгчтэй харуулъя. За яа хот аймгийн цэцэг сумын уяач. За энэ бол одоо уяачтай холбооны ерөнхий нарийн бичгийн дараа сэргэлэн онгор бүр тэр өндөр хүчлийн дээр хадварч онгор азрагыг харуулж байна. Тэргүүн онгор гэж хурдан онгор азраг хадуур авчлаа. За харшаа сууя. За энэ бол одоо хэрлэн уяач уяа энэ хоёр онгор азраг хоёр азраг уяа. За эзэмнгийн мөнгөрд нь уяач байсан халуун азраг уяа харшаа сууя. Ахаа харшаа суучи. За харийн азрагнууд ямар азраг орж иж байна? Бундгой аймгийн сайн цагаан сумын уяач Филжигийн Удамбаатар уяач 2 жилийн өмнө их цаалан халуун үрийг улсад аригдуулж байсан юм шиг. Төв аймгийн Баян Үнжин сумын Төмөн Дэлгэрийн их баяр гэдэг хүн улсын алдарт уяач цол урдсан авиасаар байвч манлалд алдарт л өгсөн. Одоо тэгээ болохгүй нэгэн хөдөл төрмийн дагуу бол өөрчлөлт хараг байхгүй. Дундгой сайн цагаан сумын Филжигийн Удамбаатар. За дундгойос одоо төрүүлэх 7 дахь газар бол хэрвээ төрүүлэх юм бол Төв аймгаас 51 дахь газар хонгор төрүүлнэ. Хөвсгөлөө санхны азраг халуун төрүүлнэ. Захунаас ч одоо улсын наадамд дүүзэрд сандалгын бандагийн нэр дээр уусаа төрүүлсэн байхаа захнаас асраг төрүүлсэн байх. За үнний ард дээр байгаа Хөвсгөл аймгийн их усмын Дэнзэнгийн гүтрийн халтар азраг. За ингээд 6 азраг. Энэ 6 дээр 7 дээр Дэнзэнгийн гүтрийн халтар азраг 7 руу халуун хул азраг орж ирлээ. За 8 дээр Лавгийн мөнх батрын бор азраг 9 дээр Төв аймгийн Баянсагаан сумын Хишгэн Баяр хотын хонгор азраг. За яваарай. За 9 дээр Хишгэн Баяр хотын хонгор азраг хээр азраг байна. 10 дээр Эм Ойлын Батхоёрын хонгор азраг 11 дээр Дүүхээр 12 дээр Гацуурдын Жимбатын зэрэг азраг 13 дээр Шаравжин Цэн Мадамж өнөөгийн халт азраг яасан араас гарч ирвэ? Үнхээрийн араас гарч ирээд ер нь нөлөөнд дээгүүр орж ирлээ. Цандэлэг Тодбанлагийн халтар азраг тэр 14 дээр явна да. За тэр Бацаахны бор азраг явна. Тэн дотор ч одоо за Гүлгүүгэн бууралд тогтсон юм асхтын ойг мөхтөн шар газраг юм ахаа тэр газраг 115 номер дээр зэрэг за энэ бол одоо дүүхээр газуртын лавгийн бодмонгийн хүрэн азраг шарамж юмсын мадамж байнагийн дүнжин гаравтай харагдаад өнгөрсөн жилийн өндөр гэнэ даншигын төрөв дээр зэрэг халт азраг гэсэн энэ гур азраг за тэр хоёр дээр очих за Төв аймгийн Баян цагаан сумын Санжаа базрын хишиг гэж аймгийн зан Ишгэн Баяруутын яриа зэрэг Төв аймгийн Баян цагаан сумын өвгний хөтлөнгөж улсын хөр наадамс 5 4 19 хариг аваад
Атуу айрагд нь байгаа ачна гэж илүү умтай тэмээ хөтлөж ирж их наадмын дижэн дэрж байсан алтар сүтүү ячтын атууны өгсөл энд харагдаж байна да. Савгийн мөнгө Катрин Бразагийн онон дутмандаа үйсэн энэ бол одоо энэ соёолын газраг дүнжин гар байгаа орд оролдоонд айрагдсан газраг урд талд нь Хөвсгөл аймгийн их усмын Дэнзэнгийн өнгөтөр явах газраг байгаа. За өршилч. За сандалэг мандагийн хэр зэрэг 14 тав дээр байгаа байна да. Тэр хэрэг зэрэгэл нь ябмар болоод байх шиг байх юм. Хүмсэл өх яасан мандаг газар байх тэр зимнийг чараагүй. Зүүн бүсийн дэжиг 8. За тэргүүн хонгор газраг хурдан байсаа зэрэгнад соёр газар хатуурлаа. Тэргүүн хонгор хатуураа ичлээ. Хоолтой ангийн дарив сумын сүсрүүмийн баттлагын өрн газраг хатуураа ичлээ. Начингийн маасан жимчин мара зэрэг хөлн болхоо байгаад үлдчихлээ. За энэ бол одоо үнэхээр бас эвгүүл юм бас болдоо сая. За ингээд одоо энэ жилийн төрийн хөөр наадмын хурдан азрагны уралдааны 5-6-гийн 2 азрагыг та бүхэн даруулъя. За 6 дээр бол хонгор азраг хэвээрээ. 6 дээр хонгор азраг Өвөр хангай аймгийн 9 зүйл сумын уул Монголын морь спорт байжтай холбооны тэргүүн Сэргэлэнгийн хонгор азраг. За дааганда завхны 90 жил төрүүлж байсан даагада. Азраг да. За ингээд Сэргэлэн дарганы хонгор азраг бол одоо энд явж байна. Өвөр хангай аймгаас ч одоо улсын их хөөр наадам төрүүлсэн азраг. Батуугийн долин гэдэг газар 96 төрүүлсэн дээ. За Айргийн давр орж ирсэн Дундгой ангийн Сайн цагаан сумын үеэс Пилчээгийн Удан Баатрийн Урдан Алиун газар Айргийн давр дээр гарч ирлээ. За энэ бол одоо өөрийнх нь унган адуу баха. Адууны төлөө их олон жилиг золж ива ийм одоо сайхан уяаж соёлын нэгэн газар бол үнэхээр урдан байна. За уршлие. Өнгөний дөрвөн азраг тасарсан улсын их баяр наадмын барай 3 км үлдсэн. За өнөөдөр одоо даваагүй мандаа хонгор азраг төрүүлүүлээ. Ай ай. Түүх. Систо нэг айлын үүд авиас чадвар азрагны хурд гэдэг чинь азраг төрүүлэхэд ихээхэн нэмэр болдго юм байна да. 11-ний өдөр бороо төвөөс миний хонгор азраг улсын наадмын агдгүй шүү гэж үсэн. Эзэн үннээ хэлсэн байна. Нуугаагүй байна. Ихсэн сайхан хэлсэн байна. За ер нь бол одоо за гэхдээ юм болоогүй. Энэ олон халахын сайхан төмөн ихүүдээс хар цагаан хилэм хол хазгаа тусах болдгоо. Монгол наадам энд сайхан болж байвал Монгол наадмын морин уралдаан онц сонирхолтой болдог. За ахトゥ хоёр тодмонл даваагүй тодмонлагийн хуурайд давагдэрж байгаа та ер нь анх бүрэн дөрсөн цагаас анх тагсандаа Сүхбаатар аймгийн Асхтын боруунгон ууж зүүн бүсийн ажилт хэсаалан тоглоулдаг хээр зэрэг мөндөө байна. Энэ одоо бүртгэл дээр яг сайн тоон харагдахгүй. Ажнагийн хээр зэрэг биш үү? Бүйсэн тамга нь биш байна. За энэ бол Засан аймгийн Яруу сумын хараад Монгол улсын тодмонд байж Өсөгийн нагдэржийн хэр зэрэг баха. 3 дээр халиун газар байгаа. Аман хүзэн дээр шүүгэр зэрэг байгаа. Хонгор өнгөлж яваа. Хонгорчд өнгөлөхөөс томгүй азраг юм аа. Сайхан савлсан уртхан дөрвөн жилтэй сайхан уямсаг хоёр нь санаанаас гарахаагүй азраг юм аа. Хүн бол төрхтөө түмпэнтэй хоолой халбаг сарайтай нь хамаг юмтай нь комор наваад ирдэг гэсэн давуу хүмүүс тэгж төрсэн хүн юм байна да. 50 оны бард багтж төрсэн хүн гэж ярьдаг манай нутгийнхан. За хонгор дээр шүүгэр зэрдэг дохуусан дугрын цаг үеийн унган зэрэг дазраг зүүнсэн нэшиг дайрагдсан хцаалан өрөө. За энэ бол одоо дугрын цаг үеийн унган зэрэг дазраг давагдэрч мандалч одоо улсын наадамд цогоо хэр морин айрагдулж байсан азраг юусан блээд энэ ч одоо айрагдулж байлоо. За хонгорын буруу талтан дэшээ дэрлээд очих халиун жайхан аргасилла давагдэрч байгаа хээр азраг дөрөв дээр яваа. Тав дээр дундгун сайн цагаан сумын Билчээгийн Одон Баатрын халиун зэрэг за уршилч. Одоо нэг азрагт аггүй сайн гэдгээ нэг харуулж байна да. Азраган атуу улсын наадам 14 5 утга дөрүлэглээ да. Таваахан мандаа төв аймагчуд хон нэг төрүүгээ авахд ер нь тун ойрхон байна. Завханчуудаас улсын их баяр наадамд азраг дөрүлэгсэн хүн гэж одоо ер нь ямар хүн байдгийм л да. Завханаас улсын их баяр наадамд төрүүлсэн азраг байдаг баг шүү. За ер нь ихмэр бол одоо Батсанбуугийн халдсамар төрүүлж байсан. За хонгор азраганы буруу талаар нь давагдарч энэ азраг яваа. За энэ бол одоо энэ жилийн төрийн их баяр наадмын нэг. Энэ хоёр азраг 61-ийн сумганы хоёр азраг л ингээд одоо хөтлөөд байна да. Баран Баянбатрын хонгор азраг 3 хуйр азраг наадам төрүүлээ. Хачиг төрүүлгээд ахид төрүүлэх гинэ. За ер нь бол одоо ер нь тун магдгүй давагдаржийн шүүгэр зэрэг азраг дараатай яваа. За энэ бол азраг яаран тавиад тоохгүй шүү. Хоёр тийшээ шүгийчгөөд будаа штэ хатны тэнцэл нүгэлтэй сайдаа гол сайдаа. Энэ арын хээр азрагыг хараа. Модор зороод хийцсэн морины хөшөө штэ. Мөн ч зөвхөн азраг харагдаж овч вэ. Хөвсгөлийн халиун азрагч одоо ер нь сайн байвал 1-2 салгархан байвал 4-5-2-л нэг юм да. За үнэхээр урдан азраг гэдгээ өнөөдөр бол одоо батлан харуулж байна. За тавын азраг руу суух цай байхгүй байна үзэгчтэй. Наран онгор хөтөлцөн ард дээр нь самбай дээрлээ шахуу давагдэржийн шүүгэр дээр тацраг түүний ард дээр хөвсгөлийн алуун азраг гараад ирсэн байгаа харагдж байна. За сүүлийн ямар ч хэсэн хэдэн жил төс захнаас азраг төрүүлээгвэ. Захнаас тассүгэн давагдэрж мандаа өнөд хоёр азраг нь ойход ойрхон байна. Сан дундвийн хэрлэн уяач улсын хоёр наадамд одоо хоёр мөр зэрэг оруулж ирсэн хүн шүү бас. Хоёр азраг зэрэг оруулахад айх юмгүй. Эзэн мөнх юм гэрдэн гэж энэ залуу 7-гийн 7 жил нэг азрагыг 7 жил нэг жирмэн дээр нь мордолж байна да. Залуухан юм сайн юм үнэхээр сайн уяач юм аа. За ингээ хонгорын нэг хөдөлж байгааг нь өөжүүхэн гараад хөдөлж байгааг нь хандгаа штэ харагдаж байгаа. Би бол зүгээр нутгийн хөв хонгор азрагыг үнэн хурд азраг гэж боддог. Агдэржийн шүүгэр зэрэг гэдэг азрагч одоо талтэр хайр хурд азраг да. Би юу чи юу гэж барайны газар доо орж ирлээ. Барайны адаг руу орж ирэхэд Төвөнгийн Баян цагаан сумын уул Монгол улсын хөдөлмөрийн баатар зууны мал байж даваа хүүгийн хүү Баянбатрын хонгор азраг хөдөлсөн хэвээрээ.
Яа. Өвөө аавын улсад төрөв төрөөсөн хөрөн газрагны ивэл бурхан өөрийн аавын улсад хоёр төрөв үлдсэн газрагны ивэл үе ингээд энд одоо нэг газрагны үүдтэй юм сахиустай айл юм аа. За аман үзүүн дээр нь яваа давуу дэржин шүүгэр зэр газраг. За завхнаас ч тодсын наад назар төрүүлсэн санагдахгүй байх чинь вэ? Юу вэ? За зав шүүгэр зэр төрүүлэл завхны анхны газраг төрүүлэн төв хонгор төрүүлэл төв аймгаас 51 дахь газраг төрүүлнэ. Эднийхээс зөвхөн намдлын хөрөн газраг төрүүлсэн хонгор алтар 2 төрүүлсэн 6 төрүүлсэн энэ хонгор төрүүлсэн 7 төрүүлсэн яг өөрийн нэрэн дээр 8 газраг төрүүлэх гэж байгаа айл вэ шүү. Хөвсгөлөөс азраг улсын наад нь төрүүлээг байгаа. Халиун азраг бол ханамлах үе ядэрх юм бол халахын наадмыг үнэхээр зам заах юм аа. Одоогөр бол 105 машины дайтай азраг байх ч вэ? Ер нь бол за ингээд өнгөрийн азраг, за Баянбатын хонгор азраг, за ингээд Бахтуштай нь одоо энэ юм байна да. Монгол улсын хөдөлмөрийн баатар 100 жилийн манлай хүлэгч таван хүүгийн хүү Баянбатын хонгор азраг. За жаахан салмар ус халиун азрагыг араас тохуулсан. Халиун зэрдийн талаар орж ирсэн давгагийн шүүгэр зэрд газар сүүлэн жаахан шаруулж явах шиг байна. За урагшлаараа манай жолооч одоо жаахан урагшлаа явах хэрэгтэй. За ингээд Төв ангийн Баян цагаан сумын харьяат Монгол улсын хөдөлмөрийн баатар таван хүүгийн хүү Баянбатын хонгор азраг. За одоо бол унсан хүүхдийн урухан үнэ айлын үүд азрагны урд авиас чадваргуур хамаагүй болсон унсан хүүхдийн урухан гэж юм би. Пүү тэр араас хатчихээс ойлгон хээр азраг чинь дараа байталтай ирж өгч вэ. За ингээд өнөөдрийн урдан азрагны уралдаан за барийнхаа зурхад очиж наахан талтан зогсч Төв ангийн Баян цагаан сумын уяач таван хүүгийн Баянбатын урдан хонгор азраг төрийнхөө их баяр наадмын төрүүлэхээр түмнийхин алтан жолоо өргүүлэхээр хөтөлсөн хിവэрэ. Хөвсгөл аймгийн уяач Болд Баатрын алим газраг аман хүзүүн дээр за ингээд Монгол төрийн их баяр наадмын урдан азрагны уралдаанд Төв ангийн Баян цагаан сумын уяач таван хүүгийн Баянбатын хонгор азраг хөтөлсөн хിവэрэ. Халиун ард дээр нь хараа бараандаа шүхөө. Халиун хараа бараандаа за айргийн за ингээд Хөвсгөл аймгийн мөрөн сумын уяач Төвдөн Дөржин Болд Баатрын алим газраг Төрийн хонгор баяр наадмыг хөтлөн орж ирж байна. Халиун газраг өнөөдөр Төрөө магнат за зурхай дээр алим уу хонгор халиун за ингээд халиун газраг төрийн хонгор наадмын хөвсгөлчүүд төрөнгөө рүү орсон бол хонгор газраг аман үзүүлээ. Тав дэрж уяачин хээр газраг зэр газраг хоёр гурав дөрвөөр хурдлаа. Хоймор нутгийнхан хөвсгөлчүүд төрийн баяр наадмын анхны дөрүүг азрагны анхны дөрүүгэн хүртлээ. За тав дээр орж иж байгаа зүгт Хөвсгөл аймгийн их сумын Тэнзэн эвчтэрийн хот азраг, Дундгуй аймгийн Сайн цагаан сумын уяач Бэлтэгийн Одон Баатрын халиун азраг хоёр. За ингээд Хөвсгөл аймгийн их сумын уяач Тэнзэн эвчтэрийн хот азраг Төрийн хонг хоёр наадмын айргийн тав хурдлж явж байгаа нь Одон Баатрын халиун азраг 6 хурдлж хэсэг боллоо. За 6 дээр Хөвсгөл аймгаас хоёр азраг ингээд ордоо. 7-оор Хөвсгөл аймгийн уяач Цавгийн мөнх Баатрын бор азраг 7-д хурдлаа. Монгол Улсын Дотмондоо Шонгийн Матдуудыг уйсан 8-р Арангай аймгийн уяач Шарамжинцын Батанжууны халт азраг 9-р Төв аймгийн Баян цагаан сумын уяач Хишгийн Баяр отын хээр азраг 9. За 10-ын азрагыг та бүхэндээ харуулъя. За 10 дээр орж ирж байгаа улаан уцтай хүүхэдтэй сайхан хээр азраг болж ирж байна. За энэ хээр азраг 100-800 хэдэн номтой. За тэр цаадлаар Пүрийн Батцаахны бор азраг, Гацурдын Лавгийн Батмөнхийн хүрэн азраг. За 644 номтой мордсон хээр азраг бас нэлээд дээгүр 10 гранатаар очих шиг боллоо. За энэ бол Өвөрхангай аймгийн Уян сумын Ганбаатарын Ариун Болтын хээр азраг. Өнгөрсөн жилийн Өвөрхангай аймгийн бүсийн уралдааны айраг ийм одоо хурдан азраг байгаа. За энэ Захын аймаг Хуультай аймгийн Баян улс мэрэ Тутмандаа байж Давдэржин Ганбаатарын уйсан ийм ойлын Батбаярын хээр азраг. За түүний ард дээр орж байгаа улаан уцтай хүүхэд Төв аймгийн